Сүнс минь хэлэхдээ ясны минь хээтэй мөргөлдсөн язгуур сүнс минь өмсгөлөөн тайжихад би үхнэ. Янжуурын минь нутаатай хөөцөлдөх дагал болгосод минь сүүдэргүй болоход тэд үгүйрнэ. Янагийн нулимс цогцсон дээр минь асрахад би булчлагдана. Ялын тогтоолыг минь хятадаар уншихад Монголтойгоо би цаазлагдана. Цусны минь үнэнтэй исэлдэх ичийн сүнс зөнтэй минь одоход би дүлийрнэ. Цучлын нутаатай хөөрөлдөх лус савдгууд өв соёлтойгоо мөхөхөд бид хоосорно. Цаг хугацаа үрсийн минь зулайг үнэрлүүлэхэд би тэнгэрт гэрчлэгдэж өвгөдтэйгөө хөөрөлдөнө. Цадиг түүхийг минь ханзаар овгуулахад эцгийн минь сүнс эх оронтойгоо там заазлагдана. Сүрэг минь гахаатай эрлийзчин ганданд бэлчихэд би махнаас гарна. Сүнснүүд гудамжаар хөглөрч сүгээр хооллоход би шашин шүтэнэ. Сүйрэл хаалгыг минь тогшиж хавиргыг минь хадахад тэд хилд орно. Сүлд минь сүхийн талбайд цусанд живэхэд буурал түүх буг болно. Үгүй сүнс минь, би чамд хэлье. Хиймор минь үүлстэй хөөрөлдөх уулсын оргилд босоогоороо нөхчнө. Хилэн минь тэнгэрийн хэвтүүлтэй тэнхээ шавхан онгодоор мэндчилж тэгшхэн ташуурдана. Хөх толбо удамд минь цацагдаж урдсан дүржин Монголд төрнө. Хэлсэн үг минь чулуун дээр хадагдаж цаг хугацаанд элэгзэн бас цусаар тодорно..